За сайн байцгаана уу. Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Надтай хамт ном ушаараа бичих юм өнөөдрийн бичлэг. Яг одоо эндээс үргэлжилжээ. Явагдчихээн. За тэгээ өнөөдөр би болохоор Маркус Томасын бичсэн зан төлөвшлийн нүцгэн тол гэдэг нэртэй номыг сонгож авсан байгаа. Тэгэд энэ номны хэсгээс та нартай уншиж сонирхолъя. Хамтдаа тайван сайн сонсоорой. Зя. Сэтгэл зүй гэж юу вэ? Сэтгэл зүй ямар төрөл байдаг вэ? Сэтгэл зүй хэрхэн бүрэлддэг юм бол? Сэтгэл зүйн хоорондын ялгаа, тэдгээр ялгаанууд тэнцвэртэй байхын ач холбогдол нь юу юм бол? Эдгээр асуултуудаар номынхоо энэ хэсгийг эхлүүлэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Хүнийг бие махбод, оюун ухаан гэсэн сэтгэл гэсэн гурван зүйлийн нэгдлээс бүрэлддэг гэж үзвэл бие махбодын хувьд хүн нь өндөр, нам, тарган, туранхай, шархар, цагаан арьсан гэх мэтчлэн гадна талаас нь харан, төвгүйхэн ялган таних болно. Оюун ухааны хувьд сурч боловсрсан мэдлэг, боловсрол, гаргаж байгаа санаачлага, асуудлыг шийдвэрлэх аргачлал зэргээр нь бас мэдэж болно. Харин сэтгэл зүйн хувьд хүнийг таньж мэдхэд тун нарийн мэдрэмж ойлголт хэрэгтэй болохоор үүнд суралцах нь маш чухал юм аа. Учир нь хүний сэтгэл санаа бол маш олон элементүүдийн нэгдэл байдаг болохоор төрж өссөн орчин, туулж өнгөрүүлсэн амьдрал, өсөх явцдаа өөрийн төлөвшлийн давуу тал болгон хөгжүүлсэн үнэлэмжүүдээр хэмжиж болох юм. Ингээд сэтгэл зүйг тодорхойлбол сэтгэл зүй гэдэг нь гадаад болон дотоод орчны эерэг болон сөрөг янз бүрийн хүчин зүйлүүдийн нөлөөлөлд хүний зүгээс хариу үйлдэл үзүүлэх тогтвортой үйлдэл юм. Тиймээс л хүмүүс бид нэгэн төрлийн нөхцөл байдалд өөр өөр янзаар хариу үйлдэл үзүүлдэг. Германы нэртгэн ухаантан Кант хувь хүний сэтгэл зүйн төлөвийг ерөнхийд нь хоёр үндсэн хэв шинжэд хуваасан байна. Нэгдүгээрт үйл ажиллагааны буюу ажил хэрэгч хүмүүс. Хоёрдугаарт мэдрэмжийн буюу зөөлөн харьцааг эрхэмлдэг хүмүүс. Тиймээс номын энэ хэсгээс хүмүүсийн сэтгэл зүйн үндсэн дөрвөн төрлийн талаар мэдэх бөгөөд сэтгэл зүйн тестэнд хариулан сонирхолтой хариу тайлбаруудыг та авах болно. За энэ текст тестийг нь бол төр орхиод харин энэ саяны дурдгдсан дөрвөн сэтгэл зүйн төрлийг та бүхэнд уншиж өгье. Нийтч хүмүүс энэ төрлийн хүний авар ариншин маш хөгжилтэй сэргэлэн зам байдлыг төрүүлж байдаг. Нийтч зам давмгайлдаг хүмүүс өөдрөг сэтгэлтэй байнга нэг л цагт бүтэн болж таарна, бүх юм сайхан болно гэж найддаг. Алиа хошин, тоглож наадах дуртай, сэргэлэн цаваа замтай байдаг. Тэд маш амархан уурлаж уцаарах бол уцаарлах боловч тэр дороо тэр байдлаа мартдаг. Нэг зүйлийг маш ихээр сонирхож байснаа гинэт өөр зүйлийг бас сонирхдаг. Тэгээд нөгөө зүйлээ анзаархаа болох нь элбэг. Нийтч төрлийн хүн олон төрлийн амлалт өгөх боловч түүнийгээ тэр бүр биелүүлдэггүй. Тэр танихгүй хүмүүстэй тун хялбархан танилцдаг. Мөн сонирхолтой харилцан ярилцагч байхын хамт хүн бүртээ нөхөрлөж ойлголцож чаддаг. Нийтч төрлийн хүн нь их хүнлэг, бусдад туслах дуртай, харин биеийн болон оюуны хөдөлмөрийн нэг хэвийн атлаа их ачааллыг даахтаа муухан, амархан ядарч солилддаг. Нийтч хүмүүс бол олны танил, өөдрөг үзэлтэй хүмүүс. Тэд үргэлж хөдөлгөөнтэй тоглоом хийж, инээмсэглэж байдаг. Ачааллыг даахтаа маруухан гэдгийг мартаж болохгүй. Энэ төрлийн хүмүүст дараах мөн чанарууд агуулагддаг. Зорилго нь зугаатай байдлыг бий болгодог, хүмүүсийг урамшуулдаг. Хүсэл нь цэнгэх, өдөр өнгөрөөсөн хэцүү ажлаа бусдаар хийлгэх. Сэтгэл зүйн хэрэгцээ нь хайр халамж, зөвшөөрөл, хүлээн зөвшөөрүүлэх. Үүрэг нь уриалагч ба ямар нэг юмыг эхлүүлдэг. Сайн тал нь ямар ч мэдлэг мэдээлүүлгүй байсан хаанч хинтээ ч юуний ч тухай ярьч чаддаг.
сэтгэлийн хөдлөн ихтэй өөдрөг үзэлтэй хошигнож чаддаг хүмүүсийг хүндэтгэж хайрладаг, үгийн баялагтай сэтгэлийн хөдөлгөөнтэй өөрийгөө илэрхийлдэг, урамшуулагч, өөртөө бат итгэлтэй нийтж хөөцөлдөгч, өөдрөг, эерэг, зугаатай, шинчлэгч, уян хатан, юмыг амархан сурч зохицдог, юм юм хийх чадвартай, нөхөрсөг хамтран ажиллагч. Эдгээр хүмүүсийн сул тал нь эмх цэгцгүй. Хамгийн жижиг зүйлийг санддаггүй, юмыг хэтрүүлдэг. Энэ яг надтай адилхан байгаа учраас миний энэ төрөд байгаа учраас амархан хоортдаг, гинэн, яриа хайнг, хөөрөө, бялдагч, өнгөрөө, бодит бус, мартамхай, эмх замбраагүй, сахилг батгүй, тогт өргүй. Сэтгэл нь хямарсан үедээ амьдрал утгагүй, хинт ч түүн хайргүй гэж боддог. Айдаг зүйл нь хайрлуулахгүй байх, өйдөх, цагт баригдан амьдрах, зарцуулсан мөнгөө тооцоолох. Түүнд таалагддаг хүмүүс нь түүнийг сонсдог, инээмсэглсэн, магтаж дэмжсэн нэгэн. Таалагддаггүй хүн нь шүүмжилсэн, хошигнохот нь хариулт өгдөггүй, өөрийг нь сайн гэж боддоггүй. Хүмүүсийн зан төлөвшлийг судалсны үндсэндээр энэ номыг бичсэн. За, одоо амглан хүмүүсийн талаар үшээ. Ийм төрлийн хүмүүсийн хувьд сэрхвийн гадаад илрэл тун үйл ялах хэмжээтэй. Даруй байх учраас ил тод нээлттэй биш. Харин сэтгэл ухамсарын дотоод дахь илрэл нь маш гүн гүнзгий. Удаан хугацаанд үргэлжиж бат бих ул мөрийг үлдээдэг. Амглан авир ариншин давмгайлдаг хүмүүс маш нарийн, төвөгтэй, хүндрэлтэй, сэтгэл санааны дотоод амьдралаар ба өөрт нь хамаарах бүх зүйлийн талаар санаа зовж, байнга сэтгэлийн догдолж, түгшиж байхаас гадна амархан гомддог. Тэд биеэ барихдаа маш сул, ямар нэг амлалт өгөхтэй юм уу? Ялангуяа хийж чадахгүй юм уу, өөртөө итгэхгүй байгаа зүйлээ хизээч амлалтдаггүй. Тэд нар ямар нэгэн зүйлийг амласан бол хийж чадахгүй бол яана хэмээн байнга санаа зовох ба тэр ажил түүнээс өөрөөс нь бараг хамаарахгүй нөхцөлд ч гэсэн санаа нь зовж ойр дотны хүмүүсийнхээ тайван байдлыг алдагдуулах нь элбэг. Тэд бол эвсэг, уужим сэтгэлтэй хүмүүс. Үргэлж бусадтай эв найрсаг байдаг болохоор хурдан ойлголцдог хүмүүс. Ийм хүмүүст дараах мөн чанарууд агуулагдсан байдаг. Зорилго нь хүлээн авах, хөндлөөлөх, ба яршигтай, төвөгтэй, асуудалтай байхыг хүсдэггүй. Хүсэл нь бусадтай сөргөлдөхгүй байх, сэтгэл тайван байдлын төлөө юу ч хийхэд бэлэн. Сэтгэл зүйн хэрэгцээ нь хүндэтгэл хүлээж, үнэлүүлж байгаагаа мэдрэх, өөрийг нь ойлгох, сэтгэл санааны дэмжлэг авах. Түүнд таалагддаг хүн нь түүний оронд шийдвэр гаргагч, сайн талыг нь хүлээн зөвшөөрсөн, түүнийг ойшоодог, хүндэтгэдэг хүмүүс. Таалагддаггүй хүн нь дэндүү химэрийдэг, дуу шуу ихтэй, түүнээс ихийг хүлээдэг хүмүүс. Амьдралын уран ямар ч үн цэнээр хамаагүй амар тайван, бүгд давлгаа арга. Тэгвэл тэмцэгч хүмүүс гэж байдаг юм байна. За, миний уншиж байгаа хүмүүс нь болохоор хүний зан төлөвшлийг сэтгэл зүйн үндсэн дээрээс дөрвөн төрөлд хуваадаг юм байна. Нэгдэж хүмүүс, амглан хүмүүс, тэмцэгч хүмүүс, мөн сүлийнх нь төлөвлөгч хүмүүс. Одоо харин тэмцэгч хүмүүсийг үргэлжлүүлээд уншъя. Тэмцэгч, авир, ариншин, давмгайлдаг хүмүүс амьдралын туршид маш огцсон зан байдал нь кинет өөрчлөгдөх нь илбэг байдаг. Тэд биеэ барьж чаддаггүй, дэндүү шаарлахуу зангаараа бусдаас ялгаагддаг. Хэрвээ тэрхүү нөхцөл байдалд нь хүндэтгэлтэй хандах юм уу, тухайн тохиолдолд тэдэнд саад болохгүйгээр эв
эрдүүтэй харилцах юм бол тэд тэр дорхоноо тайвширч алдаагаа хүлээж хэвийн байдалд орч чаддаг. Ийм нөхцөлд тэднийг ойлгохыг хичээх, тэдэнтэй сөргөлдөхгүй байх нь хамгийн үр дүнтэй. Тэд маш хурдан хөдөлгөөнтэй. Гэхдээ энэ байдал нь удаан үргэлжилдэггүй. Тэгсхийгээд л хөдөлгөөн зам байдал нь өөрчлөгддөг онцлогтой хүмүүс. Тэмцэгч хүмүүс бол удирдах чадвартай, хүчтэй хүмүүс. Эдгээр хүмүүст дараах мөн чанарууд агуулагддаг. Зорилго нь хүч чадлыг болон үр дүнг бий болгодог. Хүсэл нь бүхнийг хяналтандаа авах. Сэтгэл зүйн хэрэгцээ нь хүлцэнгүй, амжилтаа магтуулах ба авьяаста гэдгээ итгүүлэх. Үүрэг нь ажлыг төгс ба удирдах. Эдгээр хүмүүсийн сайн тал нь бүх зүйлд хариуцлага хүлээж чаддаг, хурдан бөгөөд зөв шийдвэр гаргах чадвартай, шийдэмгий, санаачлагч, шаардагч, өрсөлдөгч, зарчимч, голлогч, эрх мэдэлтэй, биеэ даасан, бүтээлч, өөртөө бат итгэлтэй, хөөцөлдөгч, удирдахч хүмүүс. Сэтгэл нь хямрсан үедээ амьдралаа удирдах чадхаа болдог. Түүнд таалагддаг хүмүүс нь дэмж өгч, хүлцэнгүй, альваг өөрийн нүдээр харж чаддаг, хамтран ажиллаж чаддаг, бусдад боломж олгож чаддаг. Тийм хүмүүс тэмцэгч хүмүүс таалагддаг юм байна. Тэмцэгч хүмүүсийн чадвар нь тэмүүлдэг, ажлаа төлөвлөдөг. Одоо харин сүүлийн зан төлөв дээр одоо хуваагдж байгаа хүмүүс бол төлөвлөгч хүмүүс гэж байдаг юм байна зан төлбөрөө. Энэ хүмүүс нь авир араншин давмгайлдаг хүмүүс нь үйл ажиллагаандаа маш байр суурьтай, тайван ханддаг. Гэхдээ тэд дээд зэргээр өөрийгөө дайчилж, ирч хүчтэй хөдөлмөрлөхийн оронд сул зогсох, ажил байхтай байх дуртай. Тэд нилээд ааж удаан сэтгэл нь хөдлөх ба нэгэнт хөөрлийн байдалд орсон бол тэр байдал нь удаан хугацаагаар үргэлжилдэг онцлогтой. Энэ нь тэдэнд ажилдаа шууд шилжиж чадахгүй, алдсан цаг хугацаагаа нөхөн гүйцээх, ажлаа дуусгах бололцоог олгодог гэж. Төлөвлөгч хүмүүс төгс төвлөрд ажил хэрэгч хүмүүс байдаг. Зорилго нь хамааралтай байдаг ба хувь нэмрээ оруулагч байдаг. Хүсэл нь эмх зэгцтэй байх, гүйцэд бүрэн альва ажлыг даруй эхлүүлэх, чанартай хийх. Сэтгэл зүйн хэрэгцээ нь тогтвортой сэтгэл зүйн байдалтай байхыг, тайван чимээгүй орчинд байхыг, өөрийг нь ойлгох, тусламж зэрэг. Үүрэг нь төлөвлөгч ба асуудлыг шийдэх. Сайн тал нь төлөвлөх авьяастай, урт хугацааны төлөвлөгөөтэй, өндөр стандарт ба хүсэл эрмэлзэлтэй, сайн дүгнэлт хийдэг, яг таг найдлагатай, тууштай, системтэй, хашир, нэгт нямбай, баримттай, сэтгэн бодогч, арга зүйч, үүрэгтэй, дэлгэрэнгүй, түгнэгч, төгс төгөлдөр, эдийн засагч, химнэлттэй ба бодит. Түүнд таалагддаг хүмүүс нь соёлтой, үнэнч, ухаантай ярилцаж чаддаг. Сэтгэл нь хямрсан үедээ амьдрал нь замбраагүй, хөлөө олдоггүй. Бүх хүмүүс түүнийг тоохгүй байна гэж тэр боддог. Ханий сонголт нь нэр нөлөө бүхий хүмүүс ба тэднийг удахгүй өөрийн хүснээр байлгахыг оролддог. Тэгж чадаагүй тохиолдолд хямралд ордог. Ийхүү хүний авар араншин энэ төрөнд зан төлөв бүрэлдэхэд нөлөөлдөг бөгөөд тэр нь бие махбодын шинж байдлыг бус оюунлаг шинж чанарыг илэрхийлж байдгаараа авар араншингаас ялгардаг. Дээр дурдсан авар араншингийн хэв шинжүүд зан төлөвтэй холбогдсон нэг дор илэрч гарахаас гадна бусад тохиолдолд сайн эсвэл муу гэсэн ангиллын алинд ч хамаарахгүй. За энэ хүрээд өнөөдрийнхөө ном уншилтыг өндөрлөж байна. Тэгээд дараагийн ном уншилтаар эргээд болцъё. Баярлалаа.